Та тэмцэх үндэсний хөтөлбөр гэж баталж байна. Энэ бол авилгалын эсрэг тэмцэж байгаа бас нэг ажлын нэг гэж ингэж үзэж байна. За энд олон асуудлыг хөндөж тавьсан байна. Энэ асуудлуудын дагуу олон хууль тогтоомжид одоо өөрчлөлт орох ийм одоо нөхцөл байдал үүсэж байна. Ялангуяа энд одоо сонгууль тоорсон асуудал, сонгуулийн үеэр санал хөдлөж авдаг сонгуулийн бус үеэр одоо өөртөө татах гэдэг олон асуудлуудыг иргэцэн орчин одоо боловсронго болгоно гэж ингэж үзсэн байна. За өнөөдөр улсын хурлаар улс төрийн намуудын тухай хуулийг одоо хэлэлцэж батлах төвшөнд явж байгаа. Энэ дээр намын санхүүжилттэй холбоотой асуудлыг ил болох асуудал их чухал асуудал байсан. Энэ одоо хөтөлбөрт ороо явж байгаа. За мөн энд одоо бас нэг Орсын асуудлын төрийн албаны албан хаагчдын ёс зүйн төлөвшүүлэх соён гэгээрүүлэх ажлыг одоо ажлыг болов хүчтэй болгох энэ авилгыг бууруулах одоо үндсэн ажлын нэг болно гэж ингэж үзэж байгаа юм байна. Ер нь соён гэгээрүүлэх ажил гэдэг бол нийгэм одоо төрөөс бол ард иргэдийнхээ дунд байн хийж явах ёстой ажил та. Энэ нийгмийн хөгжил энэ болж байгаа үйл явдалтай холбогдуулаад иргэдийн энэ мэдээлэл олж авах иргэд одоо тодорхой мэдээлэлтэй болох дүгнэлт хийх энэ чадамж бол одоо буураад байгаа. Тийм учраас энэ соён гэгээрүүлэх ажил бол зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Ер нь төрийн байгууллагаас гарч байгаа энэ шийдвэрүүд бол ил тод байх ёстой. Бүгд ил тод байдаг. Одоо гаргаж байгаа шийдвэр, бодлого энэ бол ил тод байх ёстой. Цахим болох ёстой бүх үйлчлүүд. Энэ бол одоо бас энэ хөтөлбөрт ороо явж байгаа нь бол зүйтэй гэж үзэж байгаа. Дараагийн асуудал бол юу гэхээр энэ аюулгүй гарч болох газрууд энэ авилгалын одоо эрсдлийг тоосах асуудал. Энэ бол одоо үнэхээр онцгой асуудалтай. Нийтээр нь авилгал байна гэдээ ингээд яваад байх биш. Хаана авилгал байна гэдэг эрсдлийг тооцдаг энэ чадамжийг бол төр одоо бий болгодог. Авилгалтаа тэмцэх газарт одоо бий болох энэ шаардлага бол одоо зайлшгүй гэж ингэж үзэж байгаа маа. За энэ авилгалтаа тэмцэх газар шүүх прокурорын байгууллагын бие даасан байдлуудыг хангах тэр санхүүжилттэй холбоотой асуудлыг шийдэх ажилтнуудын тэр нийгмийн асуудал нөлөөлөлөг бууруулах энэ олон асуудлууд бол энд байгаа нь бол зүйтэй гэж ингэж үзэж байгаа маа. За ер нь бол авилгалтаа тэмцэх гэдэг бол дан ганц авилгалтаа тэмцэх газрын ажил бол биш ээ. Бүх одоо хүмүүсийн бүх субъектуудын бүх төрлийн байгууллагуудын ажиллаа. За энэ одоо авилгалтаа тэмцэх гэдэг бол маш хүнд ажил. За энэ эрхийг нь бол авилгалтаа тэмцэх газарт өгч одоо энийг шийдэх ёстой. За тэгээ нийтийн албанд нийтийн болон хувийн сонирхлыг зохицуулах энэ хууль батлагдана. За энийг одоо яаралтай батлах ёстой. За их сүржээ орж ирээд энэ шүглүвлэгчийн тухай хууль одоо сүүлийн үе чимээгүй болчлаа. За энийг одоо баталж гарах шаардлагатай гэж хэлж байна. За тэгээд энэ хоёр асуулт байна. Нэгдүгээр нь энэ дэлхийн хэмжээнд одоо дэлхийн банкнаас гаргасан судалгаагаар жил бүр 2.6 их 80 доллар үе дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 5% тэнцэх хэмжээний мөнгө бол энэ авилгал зарцуулж байна гэсэн ийм одоо судалгаа байдаг гаргасан юм байна. Дэлхийн банк. За тэгэхээр энэ дээр одоо манайх хэрний энэ авилгалын ийм төсөөллийн судалгаанууд байд юм уу? Нэгдүгээр асуулт. Энэ дээр хариулж өгөөч. Хоёрдугаар асуудал бол энэ авилгалтаа тэмцэх газар энэ орон нутгад одоо тийм салбар байдгүй. Тэр олон нийтийн хяналтын иргэний хяналтын зөвлөл үү? Тэр маань одоо энэ авилгалтын цагаасэрхэ үүргийг гүйцэтгэж чадж гэнэ үү? Эдийн засгийн гол одоо үйл ажиллагаа явуулж байгаа өмнө гов, дорн гов, Эрдэнэ тэгэхэд энэ олон салбаруудад одоо энэ зөвлөл энэ салбар энэ төрөй байгуулах энэ ажилд одоо ямар бодлого байгаа вэ? Батмрын хоёр хууль зүйн байгуулгын дор асуултанд хариулна. За авилгалтаа тэмцэх үндэсний хөтөлбөрийг өнөөдөр эцсийн хэлэлцүүлгийн парламентын улсын хурлын дарга энэ удаагийн чуулганыг авилгын эсрэг чуулган болно гэж чуулган нээлтэн дээр хэлжсэн. Та бүхэн анзаарах юм бол бүхэлдээ эхлэхээсээ эхлээд өнөөдөр эх 7 хоног дуус хүртлээ авилгалтаа тэмцэх бодлогын хүрээнд олон хууль тогтоомжуудыг батлан гаргаж байна. Хаврын чуулган хөгжлийн банкны сонсголыг хийж эхэлсэн. Хаврын чуулган. За өнөөдөр одоо нийгмийн даатгалын боловсролын тэтгэмжийн
олон суур шинжтэй реформуудыг бас хилцэж баталж байна. Улс төрийн хувьд хамгийн боглоо ядгуур үндэс нь болсон улс төрийн намын хууль. Намыг шилэн болох санхүүжилтийг шилэн болгохоос л одоо энэ авлигын одоо үндэс ёзоорыг цэвэрлэх тунгалаг болох ийм ажлууд дээр санаачлаг гаргаж байна. Сонгуулийг хамгийн бага зардалтай болох, хамгийн нээлттэй өрсөлдөөнтэй болох чиглэлд сонгуулийн хувь тогтоомж батлагдсан. Бүгдээ харах юм бол авлигын эсрэг хууль одоо бид нийтийн ач сурхлын хуульд мөн өөрчлөлт оруулж байна. Өөрөөр хэлбэл одоо та улс төрөө сонгох уу, бизнесээ сонгох уу? Олон нийтийн эрх ашигын төлөө үйлчлэх тэр замаа нэг мөр сонгох уу, эсвэл ашиг орлого олох тэр үйл ажиллагаагаа сонгох уу гэдэг энэ сонголтыг хийхэд чиглэгдсэн цогц өөрчлөлтүүдийг Улсын Их Хурал хийж баталж байна. Улсын Их Хурлын дарга олон нийтийн шаардлагыг улс төрийн манлайлалыг үзүүлж авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг энэ төслийг оруулж ирээ гэдэг зүйлийг хаврын чуулганы эхэнд хууль зүйн байнгын хороо авлигатай тэмцэх газар засгийн газрын байгууллагуудад үүрэг өгөгдсөн. Энийний дагуу боловсруулж орж ирсэн төсөл өнөөдөр батлагдчихж байгаа. Энэ бол цогц баримт чиг. За одоо ингээ үргэлжлүүлээд нүүрсний сонсголыг хийх төрөнд захирамж гарсан. Ажлын хэсэг байгуулсан. Ажлын хэсэгт өмнөлтөд танилцуулна. Сайд нар одоо гадаа томилтойгоо учраас энэ асуудал түр хойшлж байгаа. Тэгтлээ оногт ажлын хэсэгт өмнөлтөд Улсын Их Хурлын дарга танилцуулна. Нүүрсний сонсгол хийгдэнэ. Хийгдэнэ. Ковидын үеийн төсвийн одоо зарцуулалтыг хяналтын сонсгол Улсын Их Хурл дахь Ардсан намын бүлгийн санаачлагыг хүлээж авч шийдвэрсэн байна. Хэрвээ одоо Улсын Их Хурлын удирдлага олонхын бүлгийн гишүүд дэмжихгүй бол 10 гишүүнтэй цөөнхийн бүлэг бол энэ асуудлыг шийдвэл чадахгүй. Олонх байгаа парламентын хүчин өөрөө энэ асуудлыг бас дэмжиж зориг нэгтэй байгаа учраас хяналтын сонсголуудыг хийхээр болж байгаа. Тэгэхээр бүхэлдээ бол би Улсын Их Хурлын энэ удаагийн хаврын чуулган бол Улсын Их Хурлын дарганы чуулганы нээлтэн дээр хэлж байсанчлан авлигын эсрэг чуулган парламентын манлайллыг илэрхийлсэн зүгээр ам яриагаар биш бодит бодлого, бодит реформ, бодит шийдлээр хариулт өгсөн ийм чуулган болж байна гэж ингэж хэлмээр байна. Авлигатай тэмцэх газрын судалгаа шинжилгээний албаны дарга эхэлсэн комиссар Цэдин шинэ баяр харуул. 84. За дэлхийн улс орнуудын хувьд энэ авлигын төсөлийн индексгээд их олон янзын судалгаанууд хамаардаг л да. Манай хувьд сүүлийн хэдэн жил хойшо хурсан энэ нь бол авлигатай тэмцэх газар засгийн газрын авлигатай тэмцэх үйл ажиллагаанаас хамаархаас гадна бас өөр их олон хүчин зүйлүүд хамаардаг. Тийм учраас энэ үндэсний хөтөлбөрт бид төсөв санхүүгийн үйл ажиллагаа төр өмчт компаниуд, орон нутгийн өмчт компаниудын асуудал, хувийн өвчлөлтөх авлигын нөхцөл байдал гэдээ олон зүйлүүдийг бас энэ хамруулж ингэж тусгаж өгсөн. За дотоодын бас олон судалгаанууд бий. Шүүхтэй холбоотой, хууль зохиолох байгууллагуудтай холбоотой, за хэвлийн эрхчлөөний асуудал байна гэх мэт. Тэр учраас энэ болгон бас энэ хөтөлбөрт бас тусч өгсөн. Олон нийтийн иргэний нийгмийн оролцооны асуудал байна. Иргэдийн оролцоо. Тэр утгаараа энэ хүүхдийн хүмүүжлийн асуудал хүртэл энэ тусгаж байгаа.
Аавал. За багийн Батан багшийн тодруулцсан. Хичээл зүлэг. За асуултанд хариулт авч чадахгүй байна. Судалгаа хийх хэрэгтэй. Бид нэр одоо ингээд нэг тийм хөтөлбөр яг батлал явж гэнэ л да. Дэлхийн хэмжээнд 2.6 их 80 төгрөгийг авилгалд алдчих жана. Энэ дэлхийн одоо дотоодын нэвтрүүлгийн 5% болж яана гэж ингэж. Тодорхой одоо дэлхийн маг гаргацсан байна шүү. Тэгэхээр бидэнд ямар судалгаа байна гэж ингэсэн. Тэгэл авилгал энэ төрте тэмцэх парламент болон энэ төр гэж нэг дижүрийн юм яриад одоо урдаас ингэж хэлж болохгүй шүү. Тооцоотой юм ярих хэрэгтэй шүү. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ авилгалтаа тэмцэх газар хоороо доороо хөл алгаа. Энэ хөлтэй болох чиглэлээр одоо юу байх хэвстэй юм бэ? Ийм л хоёр тодорхой асуулт асуусан юм л да. Тэгээд хариулт авч чадахгүй байна. Тэгээд хариулт бэлэн бус байгаа мó? Эсвэл одоо хариулахгүй байгаа мó? Энд хариулт байвал өгөөч л гэдэг юм л да. Батмрын хоёр хууль зүйн байгуулалтын дор хариулъя. Аймаг болгонд За авилгатай тэмцэх газрыг орон нутагт одоо бас энэ мэдээлэл авах, авилгын гэмтрийн талаарх мэдээлэл авах хөрөнгө санхүүгийн асуудлыг нь бол шийдэд 7-8 жил болж байгаа. Тодорхой одоо мэдээлэл авдаг сүлжээтэй бүх орон нутгаас. Энэ санхүүжилтийн асуудлын шийдэд 7-8 жил болж байгаа. За яг орон нутагт одоо цагдаагийн байгууллага шиг бүтэц зохион байгуулалттай болох, хүн хүчтэй болох асуудал бол мөрдөх албаны одоо хууль тогтолцооны хүрээнд иж үрнээр яригдах учиртай энэ бол засгийн газраас орж ир шийдэгдэх учиртай. За авилгатай тэмцэх газрын хүний нөөцийн чадвархийг бэхжүүлэх хүрээнд бол улсын их хурл тогтмол анхаарч хөрөнгө санхүүгийн хүний нөөцийн хувь дэмжлэг үзүүлж ирсэн. За энэ хүрээнд ч гэсэн шийдэж байгаа гэдгийг бол танд хэлье. За 94 Хамгийн хэмжээний хувьд Батөмөр гишүүний хэлсэн тэр 2.1 дэлхийн хэмжээнд гэдэг тоо бол яг тийм судалгааны хүрээнд энийг ашигладгүй тоо. Энэ бол зүгээр юм нийтлийн түвшинд бичигдээд ингээд дэлхийн нийт зүгээр иш татагдаад явуучдаг. Монгол улсын хувьд бол бид авилгын улмаас хүчирсэн хохирлын хэмжээг гемт хэрэгдэр хүчирсэн хохирлоор тооцох боломжтой шууд мөнгө жишээлбэл 2021 онд 1 их 80, 20 онд 12 их 80, 19 онд 12 их 80 тийм хэмжээний юм хохирл шууд хохирл учраад ингээд энэс бол нэлээ хэмжээний хийг нь одоо мөрдөн байцаалтын шатанд битүүмжлэх үү нөхөн төлөвлөсөн байгаа. Тэгээд бодтоо мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа болон илрүүлсэн хураа авсан хөрөнгийн хэмжээнүүдийг хэлж байгаа. За ингээд гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо зарчмын зөрүүдээ саналын томилоор санал хураан зарчмын зөрүүдээ 3 санал байгаа. За нэгдүгээр санал. За санал хураалт